Програм хангамжийн чиглэлээр дэлхийд тэргүүлэгч Microsoft компаний төлөөлөл манай улсад ирээд байна. Өнөөдөр тэд боловсролын салбарт зориулсан үн төлбөргүй шийдлүүд боломжийн талаар өдөрлөг сургалт зохион байгууллаа. Энэ өдөрлөг сургалтанд ерөнхий боловсролын болон ихэдийн сургуулийн удирдлагууд мөн боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны төлөөллөлүүд оролцлоо. Техник технологийн хөгжил хүүхэд залуусын мэдлэг оюуны хөгжил чухал нөлөө үзүүлж байна. Тиймээс Microsoft компани энэ боломжийг олон хүүхэд залууст хүргэхийн тулд боловсролын салбарт үн төлбөргүй ашиглах шийдлүүдийг гаргасан. Тухайлбал тэдний Office 365, SharePoint зэрэг үүлэн шийдлүүдийг олон улс орон боловсролын салбартаа ашиглаж байна. Office 365 Education буюу Word, Excel, PowerPoint мөн email-ийг багтаасан үүлэн шийдлийг Монголын ихтэй сургуулиуд үн төлбөргүй хэрэглэх боломж байна. Мөн интернет орчингүй газарт хэрэглэх боломжтой Office 365 Pro Plus-ыг хөгжингүй орнууд өргөнөөр ашиглаж байна. Ажил олгогчийн зүгээс хамгийн түрүүнд тавьдаг 3 шаардлага нэг нь энэ үүлэн шийдлийг бүрэн эзэмсэн байх шаардлага байдаг. ITZone компани 2013 оноос хойш програм хангамжийн чиглэлээр дэлхийд хэргүүлэгч Microsoft компани Монгол дахь боловсролын салбарын цорын ганц аль биесны түнш байгууллагаар ажиллаж байгаамаа. Тус компани Microsoft-ийн програм хангамж шийдлүүдийг Монголын зах зээлд хүргэж байгаа. Тиймээс хөгжингүй улс орнуудын боловсролын салбарт нэвтрсэн үүлэн шийдлүүдийг Монголдо нэвтрүүлэхэд дэмжин ажиллагаа илэрхийлж, энэхүү өдөрлөг сургалтыг зохион байгуулсан юм а.